<уэлт>, хууль тогтоолын төслүүд буцаах тухайлс өнөөх хурлын тогтоолын төстийг хэлэлцээ. Хувьзэн мөнгө орно дүндэлтийг улсын хурлын гишүүн Бурма танилцуулна. Бурма гишүүн нэгэн зэрэг дуржийн. Сүүх багт нээрх юм шүү дээ си хурлд өргөн мэдүүлэгдсэн болохоор улсын хурлын 5 дахь удаагийн сонгуулиар байгуулагдсан улсын хурлын бүрийн эрхийн хугацаанд хилцэн шийдвэрлэх шаардлага го зарим хувь улсын хурлын босыз чийдвэрийн төслийн хуйсна төслийн хуйсначлагч нь өөрчлөгдсөн зарим төслийн талаар шинээр байгуулагдсан засгийн газрын санал авах шаардлагатай байгаа зэргийг харгалзан хэлцэх боломжгүй зарим төслүүдийг төс санаачлагчт нь буцаах тухай асуудлыг хувь зэн байнгын хороо 2012 оны 12 дугаар сарын 6-р өдрийн хуралдаанаара хэлцлээ. Улсын хурлын 6-р удаагийн сонгуулийн дүнд байгуулагдсан Улсын хурлын ажэлч ихснээсээ хашх хугацаанд өмнөх Улсын хурлын бүрийн эрхний хугацаанд өргөн мэдүүлэгдсэн төслүүдээс шинэ засгийн газрын 33 хувь Улсын хурлын төс чийдвэрийн төслүүдийг татсан хаваад baina. Хувь зин байнгын хороо дээрх асуудлын талаар байнгын хороод болон Улсын хурлаар харчилсан намын бүлгэс ирүүлсэн сануудыг үндэслэн нийт 54 хувь Улсын хурлын бос чийдвэрийн төслийг Цаг тухайн улсын хурлын тогтоолын төслийг бодсоруулж тус байнгын хорооны уралдаанд оролцсон гишүүд саналэг дээр шуудны нэгдсэн уралдаанд нэр хэлцүүлэх зүйтэй гэж үздсэн болно. Хويل тогтоолын төсөл тухайн улсын хурлын тогтоолын төслийг та бүхэн тарассан байгаа. Улсын хурлын эрхэм гишүүдийн хөдөл зөв байнгын хороноос боловсруулсан хويل тогтоолын төсөл боцааж тухайн улсын хурлын тогтоолын төслийг хэлцэн баталж өхий та бүхнэс хүсье.